Улаанбаатар хотын бүсчилсэн хөгжлийн хилэлцүүлэг дөрвөн сэдвийн хүрээнд өчигдөр явагдаж дууслаа. Харин одоо тодорхой үр дүн шууд эхлэх ажлыг яарвчлах шаардлага үүсэж байгаа юм. Хотын даргын өгсөн мэдээллээр дулааны дөрвөн их үсрийн барилгын ажил эхлэхэд бэлэн байна. Дэд үтс тэр дундаа эрчим хүчний асуудал нь хоёрд нь дулаан хангамжийн асуудал. Бид нар одоо дулаан хангамж 164% хэтрэлттэй бидний энэ парны ус одоо явж байгаа. Тэгэхээр цаашид ийм төвлөрсөн байдлаар дулаан хангамжийг шийтгэхээс илүүтэй тархмал их үсрүүдийг байгуулъя гэдэг бид нар 23 станц байгуулахаас 10-ын техникийн эдийн засгийн үнэлцлийг өмнөх үеүүдэд хийгээд дууссан. Энэ жил тендерүүд нь зарлагдах гэж байна. Гэтэл нөгөө 10 их үсрүү барих гэсэн чинь газрынх нь асуудал одоо 3-4 байгуулах шийтгэр байгаа. Батлан хамгаалах юм. Хууль зүйл дотоод хэрэг юм. Байгаль орчны юм. Нийслэл ийм ойлгомжгүй газар олголтууд одоо газар олгодог хууль маань хүртэл ийм нөхцөл байдалтай байгаа. Тэгэхээр цаашид бид нэгийг бас өөрчлөх шаардлага байна. Энэ газрын асуудлыг бид удахгүй засгийн газрын уралдаанд оруулж танилцуулж 50 энэ асуудал шийдэгдүүл энэ жил эрчим хүчний сайдын багш нар тавьчихсан 20 тэрбум төгрөгөөр 10 станцын 4-ийнх нь ажил энэ жил эхлэх гэж байгаа. Дулааны. За цаашид бид энэ 10-аас гадна 13 тархмал их үсрийг барих юм бол Улаанбаатар хот 20-40-ийн хүрээнд одоо дулаан хангамжийн асуудлыг үндсэндээ шийднэ л гэж ойлгож байна. Тэгэхээр дулааны тариф нь өөрөө тухайн хөрөнгө оруулагчийн нөгөө аптетик хөдөлгөхөр байвал бид нар заавал тэрийг барих шаардлагагүй шин. Тэрийг хувийн сектор гадны хөрөнгө оруулагчид бариад өвлийн халаалтын сезонд нөгөө хэрэглэгчээс дулааныхаа тарифыг хурааж аваад анхны хөрөнгө оруулалтуудаа нөхөөд цаашаа ашигтай урттай ажиллах ийм л одоо агуулгыг л бид нар өнөөдрийн формаар гол нь хөндөж тавьж байгаа.